хүл арай тийш мэдвгүй. Аа, би араас хэлцээ. Бэби! Чи машин дэлбэлэх гэж байна шүү дээ. Хойдо сая хотын төв дэлбрээд өгсөн бол яана? Тэгэл үхэн шүү дээ. Аа? Үхэн шүү дээ. Өөр. Чи зэ араас өлөд мотор будаа дэлбрээд хойло нүүргээ төлөгдсөн бол яана? Хм? Би ингээ хүлээ ингээ тавьсан мэс ингээ бууда хугаруул яана? Хөөе чи Шангрил орно үстэй. Тэнэг. Чи намайг. Намайг харсна даа. Ийм л байна. Би өнөөдөр мейкап байна. Гоё юм. Миний өнөөдөр айнс гоё юм. Гоё юм. Аа! Ваа! Өнөрлөө. Look, look, don't look back. Би дээр лайза шиг crazy ажид. Комин айча! Чи бүгін амир амир сургуу. Орол нь юм. It's Wednesdays with Liza coming at you! Wednesdays with Liza. Yeah! Оо, хойлосай паркинг хийгээс. Ин. Тэнэг! Йо! Намаг л харч. Оо, энэ эрэг ухаар ороод байна. Ороо. Тэнийг бууад гай. Тэгээд би тэнийг хэлэхээр амар гой хүлэн зөвшөөрч гэн. Speed bumper тэ бэ би. Yep. Bumping. Үгүй ээ. Би нөрлөлт өгдөгч. Following girl. Яагаад айдлахаа хэлээд байгаа юм бэ надтай? Чи яга өөрөө яг надтай адилхан бодоод байгаа юм. Би саяны дог төрүүлж бодсон шүү дээ. Чи ингэж хулгайлчихсан байх болоо. Санаа манаа хулгайл болдоо baby. Э? Why you хулгайл all the time? And I'm here trying to ясны бүт зэрэг зүйл шүү. Тэ яг би арай вил бүтцтэй юм шүү. Чи ийм бүтцтэй бас. Мм. Супермен шиг шүү. Би нэг маск зүч юм яг супермен ирэх юм шүү. Бэтмен ирэх юм шүү. Гэхдээ надаа охин юм ч зөхгүй шүү.